одоо хүртэл би Монголд очиж амжаагүй. Яагаад гэхээр зөв намайг хамгаалсан төр байхгүй штэ. Намайг хайрлсан засаг байхгүй штэ. Тэгвэл арт хүн бид нар би тэрийг бий болгоно. Монголын арт хүн арай л дэндүү нэрэ. Арай л дотуу бодчих шүү. Бид нар өөрсдөө төрөө бий болгоно. Бид нар өөрсдөө засгаа бий болгоно. Тийм учраас залуу хүний үед төр болж чадах, засаг болж чадах аавуудыгаа болон ээжүүдийгээ ирээчээ гэж, нэгдээчээ гэж уриалж байна. Би биш, бидрийн үр хүүхдүүд уриалж байна. Энэ газар шороо, уул ус нутаг чинь уриалж байна. Монголын ард түмэн нэгдээд нэг том гэр бүл болохыг бидрийн үр хүүхдүүд болон энэ газар шороо чинь ойлон, чарлан, бахран байж уриалж байна шүү. Тэгэхээр энэ ард түмэн, Монголын ард түмнийг арай л дутуу бодож байна шүү. Бид нар өөрсдөө төрөө бий болгоно. Бид нар өөрсдөө засгаан бий болгоно. Энийг чи яах юм? Тал талд нэг нэг хүмүүс би гэд ингээд очих болохгүй шүү дээ. Хаан хиний ган гаргаж хүчээх үү? Хаанаа нэгдлийг бий болгох уу? Тэр нэгдлийг бий болгохын тулд хэн нэгэн зүтгэн шүү дээ. Тэгэл энэ нэгдлийг бий болгохын тулд тэгэл энийг шалгах л да, үзэл л да тий хэвлээ. Таныг өөрчлөх өвөгдийн өв. Алтан дээ үнэнний аялал. Энэ алтан дээ үнэнний аялалгыг үнэхээр юу засгийн бодлого, засаг Монголын төрийг засах энэ бодлого нэнтэ байгаа юм байна. Философи нэнтэ байгаа юм байна гэж болохоор юм байна уу юм байна уу те. Тэгэхээр өнөөдөр өштэй те манай өвгдийн сургаалын хамгийн том сургаал бид өөхөр уурчлаж мэдчих, тоосч бэлтгэж, магадж тесч гарах те энэ онлыг л бид нэртэл гэсэн. Энэ онлын хут хуныг өөр дээрээ л ашиглах гэсэн байгаа юм байна. Уурчлаж мэдээд бид тэр юм өнөөдөр уурчлаад харж чадах тийм оюуны биллийн чадвартай байх. Тэ тэрийг тосоод бэлт, чимээ анирхуу тосч бэлт. Тэрийг хэрэгжүүл хий үйл болго. Тэ яа ингээд ингэсэн цагийн дор бол чи магад тесч гарч тэндээс. Ямар ч сөрөх тийм чиний өдөөс ямар ч давталж ирсэн тэр дайсны хүчиг тэ чи өөр ялаад гарах тэр мэдлэг хололтын хүчээ. Ахуй соёлынхаа хүчтэй болсон сууж байгаа. Тэгэхээр одоо бидний гол үйл бол уурчилж харцсан. Тэ одоо тосч бэлтийн ажлаа хийгээд тэгээ одоо яг цагийн дорд энэ хүүхдүүд чи одоо бид нар тэр хүүхдүүдийн ирээдүйг санаа зовж байгаа шүү дээ. Өнөөдөр тэд нар юугаа мэдхгүй гэсээ ташуурдал өөртөө ташуурдал гүйж байгаа шүү дээ. Гэтэл тэд нар одоо яг нэг тодорхой орон зай дээр ирэнгүүтээ зогсолт хийгээд эргэж харахт нь тэ бид нар тосоод авах. Өө хүүхдүүд минь яашаа одоо ингээл хамтаар ингэ явчих гэдэг тэ. Энэ юмгаа бид нар суурийн буурийн засцсан сууч яхан л бидний үүрэг байхгүй. Мөнх Тэнгэртэн монголчууд бурхтны нүүл эрхэлж хүн төрлөختний ирээдүйг төвшөдгөх хүчрхэг төрийг өнгөрсөн төгтэйж. Тиймээс Монголын төр бол ширээ дамнын шидэгдэх алтан бичгэн бус, эрен дамнын өртөөлөх аман домогт орших ажээ. Одоо бид нар дундаас мандал гаргахад за залуучуудын мандал толгой хангалттай. Үргэн гүйцэтгэл хийгээ явчих. За ээжүүд эмгцэлчүүдийн мандалыг тэргүй адагтай инфлюя гэж харж байна. За энэ хүн бол үнэхээр зүтгэж чимээгүй зүтгэж одоо бол цаг нь боллоо. Одоо дуугархаас өөр аргагүй гэд гаргах гарч ирж байна. Монгол улсын тэргүүн хатагтай цэндийн нэг туяа. Монгол улс ерөөсө онл үзэл баримтлалгүй философикгүй яваад байна өөр юм гисэн. Тэгэ энийг л өөрчлөх юм тоолд би явж байгаа. Та Монголын төлөө цохилох сүрэгтэй гэдэг би таны хийж ирсэн үйл ажиллагаануудаас мэднэ. Ягдгүй нэг ялангуяа бугын сүлдээр дамжуулж Монголын олон эрдэмтдийг та бас санхүүж үйлж бас тэднэрт тусалж ирсэнийг бол би мэддэг. Хүмүүсээ сонсдог. Манай одоо энэ алтан дээд үнийн аялалгүй одоо судлаачдын баг хөө энэ тэндгөө мянган мянгаараа хэдэн зуугаараа олчихлаа. Энэ үнэхээр л өвөгдийн хөрөнгө энэ юм аа гэдэг зүйлийг алтан дээд үнийн аялагуудаар олон жил явж судалж одоо би дуухан гарах хэвээр би ээж хүний хувьд үгүй хэлэх ёстой цаг нь болсон гэж байгаа байхгүй юу? Тэгээд мэдээж арт түмний Монголын арт түмэнд тулгамдсан асуудал нийгмийн асуудал энэ дэр дуурахын төлөө их хүний хувьд ирээдүйдээ цавсан ээж хүний хувьд дурах цаг нь болсон. За тэгэд Монгол эмэгтэйчүүдийн
нэгдсэн дуу хоолой үн цэн мөн чанарыг өөрөөр нь төлөвч дэлхийд тодорхойлж байдгаас гадна шийдвэр гаргалт нь шууд нөлөөлөх хүчтэй байдаг. Би бол таныг ер нь бүх зүйлд нь оролцож ер нь далдаас зөвлөгөө өгдөг гэж сонссон шүү дээ. Тэгвэл бид ерөнхийлөгчийг сонгосон бол энэ хүнийг тусалж дэмжих нь а түүндээ одоо Монголын хувь заяаг одоо багтаасан тийм агуу юмэр тусалж дэмжиж энэ хүнийг бүр өшөө тодруул томруулж бүр эдэн хааны хэмжээнд аваачих нь бол сонгосон хүмүүсийн үүрэг байна. Түлэгтэд ард түмэн үүргэн гүйцэтгэх юм байна. Уг нь ард түмэн үүргээ гүйцэтгэх хэрэгтэй. Ард түмэн үүргээ гүйцэтгэх гэдэг юм бол энэ хүнд бүхнийг хийх боломж, чадамж, бүх эрх мэдэл байна. Яг хо төр гэдэг утга тэр чигээр ерөнхийдөө дагуулагдчихжээ шүү дээ. Төрийн тэргүүн гэсэн утга. Тэгэлгүй яг хо. Бид нар энэ хуучин энэ ёсороо буюу энэ өвөгдийн баримтлалт ирсэн алтан дээд үнний аялгуугаар бид нар явах ёстой гэдэг зүйлээр бид нар төрдөө нөлөөлөх юм байна. Төр гэдэг нь бол ерөнхийдөгч төрийн тэргүүн гэдэг утгаараа бид нар ерөнхийдөгчтэй энэ зүйлийг ярьж энэ тэмцлэрээ энийг нөлөөлөх юм байна. Зүтгэж байгаа л тэгээ нэг юм төрлөөгөө ингээд нөлөөлж чадах юм бол төр чинь хамаг гол юм биш нэг сүнсгээд байгаа юм чууд ард түмний төрийг өөрчлөөгүй цагт бид нар энэ мөлтгөөд Монголыг өөрчлөхөд маш хэцүү. Маш хэцүү. Тэгмээ та бүхэн одоо 10 жил үзлээ гэж бодоход одоо ямархан чадах үед энэ 200 хүнтэй боллоо гэж бодоход тэгэд чи төрөө хөдөлж чадах юм бол 3 сая хүний бүхэлд нь бид нэр ингээд өөрчлөх хэрэгтэй байхгүй. А харин ерөнхийлөгчийн гэргийн манай тэргүүн хатагтай гэж үлэн зөвшөөрөх ёстой. Энэ хүн маань яг энүүний төлөө сүүлийн 10 жилээр зориулсан гэж байгаа байхгүй. Тэг сүүлийн миний 10 хэдэн жилийн судалгаа одоо энэ зүйл дээр тулгуурласан. Тэгэд бидэнд өөрийн үндэсний гэсэн үзэл ном, онл философ байна. Бид нэр эхлээд энэ дороо ядаж бүр нэг нэгээрээ биш 10 20-оор 30 40-оор 50 60-аар ингэчээд ерөнхийдөө тандах юм бол ерөнхийдөө тэрийг хүлээж авах боломжтой. Бийлүүлэх явах цаашаа юу байхгүй. Тэгэхээр одоо та бүхний яриа эхлэхдээ өнөөдөр энэ улс орны хүн төцөө байдлаар ирчлээ. Яаж эндээс гарах вэ гэдэг асуултаар эхлээд хариулт нь энгээр ирж байна тийм үү? Бид нар энэ ерөнхийлөгч маань өөрөө төрийн тэргүүн. Тэгэхээр зэрэг энэ төрөөн бид нар ард түмэн бүх хүчээрээ дэмжиж тойрвол хэрэгтэй. А тэрний тулд яах вэ гэхээр зэрэг өөрсдөө бид нар том хүчээ үүсгэж жоод тэгээд дан эрдэм түмэрэг дээр энэ зүйлийг хэлцээ. Ингээд энэ Монголын хувьд яг ийм хэлцлээ, ийм хэрэгтэй боллоо. Энийг нийт ард түмэнд түгээхэд таны ийм оролцоо хэрэгтэй. Тэгээд таны ийм тусламж хэрэгтэй байна л гэвэл асуудалгүй байна. Тэгээд ингээд л зэрэг ард түмнэрээ хүрээлүүлсэн ерөнхийлөгчийн хүч гэдэг нь ерөөсөл бараг л мөнгөтөнгөрийн хүч шиг ийм хүчрэг болоод тэгэл тэр хүч өөрөө үүслээ, нэг зэг дээр зангидагдлаа. Тэгээд эргээ хүчрэг болох ийм л хариулт ирж байна шүү дээ. Хамгийн хурд арга Үзэл сурталтын ажилтнуудыг байгуулах хэрэгтэй гэж байгаа хөөе. Үзэл бодлын ажилтнууд. Хагтлаа одоо манай зайл бол ерөнхийлөгч манд ажилтнуудын парк байгуулна гэж тэр сайн шинтэд баталцгаал сүдэлч гэж явж байгаа шүү дээ. Аа гээд хуучин юугаараа юм бол бид нар үзэл сурталтын ажилтнуудгээ тэрвээ тэр боёнцогтойг хэлж байгаагаар явах юм бол бид нар энэ үзэл санаа өвөгдөе өвөө ард түмэндээ ингээ хүргэж тахна шээ. Тэгээд ингээд ард түмнийхээ тарих оюуныг засчглаар шин зэрэг тэр буруу чиглэлийн хөгжил чинь өөрөө байхгүй болж шээ. Тэ? Ингээд бид нар чигсэндэр мандах тэр онцгой нь энэ 2020 юм аа. Хувь хавтан үзэх хулгын жил юм аа. Гэдэг зүйлийг бид нар хийж чадна л гэж бодоод байна. Таа чийг үж бодож байна. Одоо чадахгүй гэж бодож болохгүй шээ. Чи шээ. Чадна шээ. Чадна, чадах хүн ер нь чадна гэвэл чадахгүй юм аа чадна. Чадахгүй гэвэл чадхаар юм аа чадахгүй. Тэгээд энэ их орон ирээдүй олж байгаа төлөө бол одоо бид нэр чадхаас л өөр ганц зам байхгүй шүү дээ. Харин зөв нэг нэг хөдөлгөөн зөвшөөрөх хэрэгтэй. Нэг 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 дээр гарах гад нэгээсээ мэдэн хэрэгэд цаавал мандалагч болох гэж өөртөө зүтгээд ийм байх юм бол нэгдэж чадахгүй юм. Хин нэгэн мандалж чадхаар гэмүүнэл одоо хүлийн зөвшөөрөл гар хөлдөнд болоод хамс сурвал болоод тэгэл зүтгэхэл хэрэгтэй.